Эхлээд хоёр бодлого тайлбарлаж өгье. За, нэг ийм бодлого байна. Даралт температур хамаарсан ийм диаграм дээр 1-с 2, 2-с 3 гэдэг ийм идеал хэм процесс явагдсан байна. За, нэгдүгээрт энэ процессыг бол нэрлэе гэж байна. За, 1-с 2 гэдэг процесс бол юу хэлж байна вэ гэхээр даралтын тогтмол байх процессыг хэлж байна. Энд ямар нэгэн даралт P гэдэг 0 гэсэн даралттай байсан бол энд яг адилхан P0 гэсэн даралттай учраас изобар процесс буюу даралтын тогтмол процессыг хэлж байна. За, 2-с 3 процесс нь ямар процесс вэ гэхээр за, энэ харгалзаж байгаа температурыг би T1 чи, энийг T0 гэж тэмдэглэчихье. Тэгвэл энэ T1 гэсэн температур 2, 3 зэрэг дээр адилхан байгаа учраас изотерм гэдэг процесс явагдаж байна. За, энэ бол температур нь тогтмол процессыг хэлж байна. За, тэгвэл энэ хариултыг дуулж чадах нэ. За, хоёр дахь асуулт нь хий ямар төлөвт хамгийн их хэлсгүүнтэй байх вэ гэж асуулж байна. За, ямар төлөв гэдэг нь 1-р цэгүү, 2-р цэгүү, 3-р цэгүү гэсэн асуулт байна. За, бид нэр идеал хийн төлөвийн тэгштгэлийг энэ 3 цэг дээр бичиё. За, 1-р цэгийн хувьд даралтыг би P0 гэж тэмдэглэчихсэн. Температурыг нь температур нь биш, эзлэхүүн нь бол B0 гэж тэмдэглэчихье. За, нэг эзлэхүүг гэж тэмдэглэчихье. За, тэгвэл μr T0 байна 1-р цэг дээр. За, 2-р цэг дээр юу байна вэ гэхээр даралт нь адилхан P0 хэвээрээ. Яг изобар процесс байгаа. Эзлэхүүн нь өөрчлөгдөж таарна. Тэрийг нь B1 гэж тэмдэглэчихье. За, температур нь μr T1 болж өөрчлөгдсөн байна. За, 3-р цэг дээр 3-р цэгийн хувьд даралт бол арай өөр байх шиг байна. Энийг бол P1 гэж тэмдэглэчихье. Даралт нь P1. Эзлэхүүн нь бол за, B2 гэчихье. За, ингээд температур нь бол μr T1 байна. За, тэгвэл аль цэг дээр хамгийн их эзлэхүүнтэй вэ гэж асуусан. За, эндээс би эзлэхүүний томыг нь бичиж, эзлэхүүн гэдэг бол μr T0-ыг хуваах нь P0 байна. За, эндээс би V1-ийг бичиж, μr T1-ийг хуваах нь P0 байна. За, 3 дахьт нь V2-ыг бичичи. μr T1-ийг хуваах нь P1 байна. Акт. За, эндээс бид нэр эзлэхүүний юу гэж харж болох вэ гэхээр за, ямар ч байсан эзлэхүүн бол 1-р температураас шууд хамааралтай, 2-р даралтаас уруу хамааралтай. За, температураас бол шууд хамаарч байна. За, даралтаас уруу хамаарч байна. Уруу хамаарч байна. За, тэгвэл 1-р цэгийн үед аваад үзэх юм бол μr T0 гэдэг бол дайнд температур нь бол ингээд дэшээ нэмэгдэж байна. Даралт тогтмолоор температур нэмэгдэж байгаа учраас дагаад эзлэхүүн нэмэгдэх хэвээр. За, эзлэхүүн нэмэгдэж байгаа гэдэг бол V1 гэдэг эзлэхүүн нь V0 гэсэн эзлэхүүнээс их байгаа нь харагдаж байна. Өөрөөр хэлбэл 2-р цэгийн эзлэхүүн нь 1-р цэгийн эзлэхүүнээс 1-р их байна. За, энэ V2 2-р цэг дээр хэзлэхүүнийг V1 гэсэн байгаа учраас энэ бол V0-оос их байг гэдэг нь харагдаж байна. Ягаад гэвэл даралтын тогтмолоор P0 өөрчлөгдөхгүй T нэмэгдээд явахаар эзлэхүүн дагаад шууд хамааралтай учраас нэмэгдэж байна. За, 2-р. За, одоо температур нь тогтмолоор дараа температур нь тогтмолоор дээшээгээ даралт нь өссөн байна. Даралт өснө гэдэг чинь эзлэхүүн яг л байхаар буурна гэсэн үг. За, дараа нь яг л тэгвэл V1 гэдэг эзлэхүүн чинь за, V2-оос их байх нь харагдаж байна. Ягаад вэ гэхээр температур нь тогтмолоор даралт нь өсчихөөр эзлэхүүн буурч дарч байна. Ийм учраас хамгийн их эзлэхүүнтэй цэг нь 2-р цэг буюу 2-р цэг буюу V1 гэсэн эзлэхүүнийг гэж харж болохоор байна. За, 3-р хийн төлвийн аль хэсэгт дотоод энерги өөрчлөгдөхгүй гэж. За, дотоод энергийн төмийг бид нэр мэдэж байгаастай. Дотоод энергийн өөрчлөлт гэдэг бол за, дельта у гэдэг нь үлчи. Өөрчлөлт гэдэг бол за, 2.3 юу RT байдаг.
За өөрөлдөл өөрчлөлт гэх юм бол дельта т болж таарна. Дельта т болж таарна. За тэгэхээр дельта т гэдэг бол температур өөрчлөгдөж байна гэсэн үг. Тэгвэл өөрчлөгдөхгүй байх гэдэг бол юу гэж байна вэ? Температур нь тогтмол байх юм бол дотоод энергийн температурын өөрчлөлт нь бол ихтэй тэнцүү байх хэвээр. Тэгвэл температур тогтмол байгаа цэгийн хэсэг нь хаана байна гэвэл 2-3 хэсэг буюу 2-3 хэсэгт 3 хэсэгт температурын өөрчлөлт нэгдүгээр тэгтэй тэнцүү учраас дотоод энергийн өөрчлөлт нь тэгтэй тэнцүү байна. За иймд 2-3 гэдэг хэсгийг хариулт дугуулах нэ. За 3 дугаарт за энэ графикийг PT гэсэн диаграмыг зөв шилжүүлсэн диаграмыг зөв шилжүүлнэ гэж байна. За нэгдүгээрт би энийг даралт эзлэхүүний хамаарлуур шилжүүлж үзье. За хариултын ууцсан дээр бол даралт эзлэхүүн, температур эзлэхүүн, температур гэсэн хамаарлууд байгаа учраас эхлээд би PV диаграм дугуулж үзье, хамааруулж үзье, тийм ээ. За тэгвэл нэгдүгээр төлөвөөс хоёрдугаар төлөв бол изобар процесс учраас ямар ч үсэн изобар процессын графикийг бид төсөөлье. Зурыг даралт нь бол тогтмол байх хэрэгтэй гэдэг нь бол P0 байгаа. За энэ үед эзлэхүүн өсөж байгаа юу, буурч байгаа юу гэвэл энийг одоо бид нэр харж чадна. Эзлэхүүн нь нэмэгдээ явж байгаа. Яг гэвэл температур нэмэгдэж байгаа учраас эзлэхүүн шууд хамааралтай учраас температур нэмэгдэж байгаа учраас нэгээс хоёр процесс бол даралт тогтмолдор ийм процесс байна. За одоо 2-3 процесс дээр 2-3 процесс дээр изотерм процесс буюу температур нь тогтмол процесс байгаа. Температур нь тогтмол процесс чинь температур нь тогтмолоос гадна эзлэхүүн нь яаж өгнө гэхээр эзлэхүүн нь буурсан байна. Эзлэхүүн буурна гэдэг чинь PV диаграм дээр ийм хамаарлын графикийг үзүүлж чадхаар байна. 2-3. 1-2, 2-3 гэдэг төлөвийг дугуулж байна. За тэгвэл хариултын утсан дээр ийм хариулт байгаа учраас дугуулж чадна. За би энэ дээр VT гэсэн диаграм дээр шилжүүлж үзье. Эзлэхүүн температурын хамаарлыг шилжүүлж үзье. За 1-2 процесс бол изобар процесс учраас эзлэхүүн нь нэмэгдээд явсан байна. 2 дугаар температур нь нэмэгдээд явсан байгааг харж байна. За 2-3 процесс бол изотерм процесс учраас температур нь тогтмол байна. Температур нь тогтмолоор эзлэхүүн нь яасан бэ гэхээр буурсан байгаа. За тэгвэл энийг V0 гэж тэмдэглэчихье. Энд харагдаж байгаа V1 чи 2-3 процесс дээр эзлэхүүн нь буурсан байна. За энийг харагдаж байгаа температурыг нь T1 чи 1 T0 гэж. За тэгвэл ингэж зурж дүрсэлж болох юм шүү дээ. За бид нар яг энтэй адилхан зурна гэдэг бол бас хэцүү. Ягаад вэ гэхээр эзлэхүүнүүд нь 3 болон 1-р цэгийн эзлэхүүнүүд адилхан гэдгийг бол хэлж чадахгүй байгаа учраас би энэ үгээр зогсчихъя. Энэ үгээр зогсчихъя. Энд харагдаж байгаа тийм эзлэхүүн нь V2 байна. V2 гэдэг бол өөрөө V0-оос ихүү бага гэдгийг би бол одоо энэ графикаас хараа хэлж чадахгүй байгаа учраас энийг V2 гэдэг ч юм ингээд тэмдэглэж болох юм байна шүү дээ. Гол нь бид нар энд 1-р цэг маань энд байна. 1-2, 2-3-р цэг маань энэ хувьд ихсэн шүү гэдэг ийм диаграмынхаа дүрсийг байгуулах нь чухал байна. За, 2-р бодлогын үед аваад үзье. За, 2-р бодлогын үед мөн адилхан одоо та бүхэн шууд хийх бах. 1-р асуулт бол за VT диаграм дээр үүгцэн байгаа энэ процессыг зөв нэрлэе гэсэн асуулт байна. За тэгэхээр 1-2 гэдэг бол юу тогтмол байна вэ? Энд харагдаж байгаа температур T0 тогтмол байна. Энд харагдаж байгаа эзлэхүүнийг V0 гэчи. Энд харагдаж байгаа эзлэхүүнийг V1 гэчи. Энд харагдаж байгаа эзлэхүүнийг температурыг T1 гэж тэмдэглэж. За тэгвэл 1-2 процесс бол изотерм процесс буюу изотерм процесс буюу температур нь тогтмол процесс байна. За 2-3 процесс нь эзлэхүүн нь тогтмол буюу изохор процесс гэж нэрлэгдэв. Эзлэхүүн нь тогтмол процесс байна. За ингэвэл эхний асуулт бол хариулагдах юм.
За, хоёрдугаар асуултын хувьд аль тэгт дээр хамгийн бага даралттай байгааг болоо гэсэн байна. За, тэгхийн тулд бид нар энэ гурван зэрэг дээр эдгээрхийн төлөвийн төгсгөл бичиж P0, V0 тэнцүү UR T0 гэж бичиж, хоёрдугаар зэрэг дээр P1 V1 тэнцүү UR T0 болно. 3 дугаар зэргийн хувьд за P2 гэчи V1 тэнцүү UR T1 болсон байна. За, эндээс би даралтыг илэрхийлээд бичиж UR T0-ыг хуваах нь V0 байна. Эндээс P1 гэдэг бол UR T0-ыг хуваах нь V1 байна. За, эндээс P2 гэдэг бол UR T1-ийг хуваах нь V1 байна. За, тэгвэл температураас шууд хамаардаг юм аа, харагдаж байна. Шууд хамааралтай харагдаж байна. Эндээс авах юм бол за эзлэхүүнээс уруу хамаардаг юм аа гэдэг бол харж чадаж байна. Эзлэхүүнээс бол уруу хамаардаг юм байна. Уруу хамаардаг. За, тэгвэл 1-2 процессыг аваад үзье. 1-2 процессыг авч яасан бэ гэсэн чинь температуруудын тогтмолоор эзлэхүүн нь нэмэгдэж явцгаа. Эзлэхүүн нь нэмэгднэ гэдэг бол даралт нь буурна гэсэн үг, тийм ээ? Даралт бол доошо буурсан байх буюу эхний энэ даралт бол ямар ч хэлсэн юунаас их байна вэ гэхээр P 1-ээсээ бол их байх нь харагдаж байна. За, хоёрдугаар нь аваад үзэх юм бол за, температур нь бол нэмэгдээд явсан мөртлөө эзлэхүүн нь бол ингээ арах юм бол эзлэхүүн нь тогтмолоор температур нэмэгдэхээр даралтын дагаад нэмэгдэнэ гэсэн үг. Тийм учраас P2 бол мөн адилхан P1-ээс их вэ гэдгийг харж болж байна. P1-ээс их вэ. За, тэгвэл бид нар энэ тэгштгэлийн энэ диаграмууд аль цэг дээр хамгийн бага даралттай байх вэ гэдгийг харах юм бол P1 гэсэн цэг бол хамгийн бага даралттай гэдгийг харагдаж байна. Хамгийн бага даралт. За, энэ P1 гэдэг цэг бол өөрөө 1-р цэгээр авч үзэж байгаа. За, тэгвэл P1 цэг бол 1-р цэг. За, тэгвэл P1 гэдэг чинь 2-р цэгээр ярьж байгаа шүү. P1 гэдэг бол 2-р цэгээр авч байгаа даралтыг хэлж байна, 1-р цэг биш. За, тэгвэл би нэг PT диаграм дээр шилжүүлъя. За, 1-2 процесс, изотерм процесс учраас температур нь тогтмол байсан байна. Тогтмолоор юу нэмэгдээд өгнө гэхээр эзлэхүүн нь бол өссөн байна. Эзлэхүүн өснө гэдэг бол даралт нь буурсан байна гэж илэрхийлж чадчих. Яг тэгвэл бид нар эндээс уруу хамааралтай учраас даралт буурч байгааг түрүү гаргасан байгаа. Тэгвэл 1-2 процессыг би ингэж дүрслэе. 1-р цэг, 2-р цэг бол ийм процесс явагдана. Энд харагдаж байгаа даралт бол P0. Энд харагдаж байгаа даралт бол P1 баг. За, тэгвэл 2-3 процессд эзлэхүүн тогтмолоор юу өөрчлөгдөж байгаа вэ? Температур нэмэгдэж байгаа. Температур нэмэгдэж байгаа юм чинь даралт нь шууд хамаарлалтаа учраас нэмэгдэнэ гэсэн үг. Даралт нь нэмэгдэх учраас изохор процессийн үед за, PT диаграм дээр ийм хамаарлыг илэрхийлдэг буюу өөрөөр хэлбэл энэ цэг дээрх даралт хамгийн бага шүү гэдгийг би өмнөх жишээнээс олсон байгаа. За, ингээд энэ хэсэгтэр аль хэсэгт нь ажил хийхгүй байна уу гэдэг асуулт суусан байна. За, хин хийх ажил юу татан зүгэл даралт болно эзлэхүүний өөрчлөлттэй тэнцвэр байдаг. Өөрөөрнийг цаашаа бичих юм бол даралт болно эзлэхүүний өөрчлөлт буюу даралтыг өөрчлөх нь ямар нэгэн эзлэхүүнээс өмнөх эзлэхүүнийг хасаа гэсэн утгатай гэсэн үг. За, өөрчлөлт нь тэгтэй тэнцүү байх уу? Ажил хийхгүй байхын тулд ажил нь тэгтэй тэнцүү байхын тулд энэ өөрчлөлт гэдэг эзлэхүүний өөрчлөлт бол тэгтэй тэнцүү байх хэрэгтэй. Эзлэхүүн өөрчлөгдөхгүй байгаа ганц тохиолдол нь энэ бол 2-3 процесс буюу изохор процессийн үед эзлэхүүн өөрчлөгдөхгүй байгаа учраас энэ үед энэ ажил хийхгүй нэ гэдэг юм
хариултыг хийж болохоор байна. За, өмнөх хоёр бодлогон дээр идеалхийн төлөвийн диаграм дээр процессүүдийн тухай үздсэн. За, тэр процессүүдийн тухай дахиж нэг тодорхой маш давтаатахыг. За, идеалхийн төлөвийн тэгштгэлийг бол та бүхэн бүгд мэддэг болсон байгаа. Pivot гэсэн юм UR тэгдэг тэгштгэл даралт, эзлэхүүн, температур гоё хамаарлыг илэрхийлж байгаа тэгштгэл байгаа. За, энер гэдэг бол тогтмол тоо буюу хийн универсал тогтмол. За, нүг бол бид нэр хийн молийн тоо гэж нэрлэдэг байгаа. За, та бүхэн мэдж байгаа. За, энд гурван процесс байгааг ажилласан баг. За, нэгдүгээр температур нь тогтмол процесс байсан байна. Энэ бол изотерм процесс. За, хоёрдугаар даралтын тогтмол процессыг анзаарсан баг. Энэ бол изобар процесс. За, гуравдугаарт эзлэхүүн нь тогтмол процессыг анзаарсан баг. Энэ бол изохор процесс байгаа. За, юунтэй холбоотойгоор бид нар нэг термодинамикийн нэгдүгээр хуулийн тухай ойлголтыг авч үзье. Термодинамикийн нэгдүгээр хууль гэж тийм нэгдүгээр хууль. За, битүү системд гаднаас дулааныг өгөхөд уг систем нь дулааныг өөрийнх дотоод энерги өөрчлөлт системийн хийж байгаа ажилдаа зарцуулдаг. Ийм тоныг бид нэр термодинамикийн нэгдүгээр хууль гэж нэрлэж байгаа. За, тэгвэл энэ дулааны дулаан гэж юу вэ гэхээр дулааныг бид цаашаа аваад үзэх юм бол хэрвээ орчинтойгоо дулаан солилцдоггүй тийм процесс байх юм бол нэг адибат процесс гэж нэрлэдэг. Адибат процесс гэж нэрлэдэг. Процесс. За, дотоод энерги өөрчлөлтөнд тэгтээд нцүү байх процесс нь ямар процесс вэ гэвэл өмнөх бодлогон дээр гарч ирсэн. Энэ бол дотоод энерги өөрчлөлт бол цаана юутай холбоотой вэ гэхээр бид нэр томьёог нь мэдчихэж байгаа. Дотоод энерги өөрчлөлт гэдэг бол 2.3 ню эр дельта т гэд. Өөрөөр хэлбэл температур нь хэрвээ тогтмол байх юм бол дотоод энерги өөрчлөгддөггүй буюу изотерм процесс байгааг бас анзаарах хэрэгтэй. За, 3 дугаарт ажил нь хэрвээ тэгтээ тэнцүү байх процессыг хараад үзэх юм бол энэ бол ямар процесс байсан бэ гэхээр бид нар ажлынхаа томыг мэдчихэж байгаа. Даралт, эзлэхүүний өөрчлөлт буюу эзлэхүүн нь тогтмол байх юм бол ажил хийдэг байх нэ гэж шилж болно. Нэг изохор процессүүд ажил тэгтээ байх нэ гэдэг термодинамикийн нэгдүгээр хуулийг бас ийм процессүүд төр хэрэгжилж болно гэж. За, энэ бол эсэлтийн ерөнхий шалгалтын дээр бас хамгийн их ирдэг асуултуудын нэг байгаа. За, ингээд 2019 оны эсэлтийн ерөнхий шалгалтанд иржсэн хүүхдүүдийн хийж чадаагүй болгоодыг бас өнөөдөр цааг нь тайлбарлаж өгье. За, адиалхийн даралт нь бол өгөгдсөн байна. Даралт гэдэг бол 1-ийг үржих нь 15 зэрэг паскал гэж өгөгдсөн байна. За, изобар процесс байсан байна. Изобар гэдэг бол даралтын тогтмол процессыг хэлж байгаа. За, бараар уг хиймэн эзлэхүүн нь 10 литрээс за 10 литр байж байгаад V2 нь болохоор хэд болсон бэ гэсэн чинь 20 литр болж өөрчлөгдсөн гэж. 20 литр болж өөрчлөгдсөн. За, тэгвэл нэгдүгээр асуулт нь юу вэ гэсэн? Эзлэхүүний өөрчлөлтийг олоо гэж байна. За, эзлэхүүний өөрчлөлтийг бид нэр шууд хэлж чадна. V2-оос хасах нь V1 буюу за 20 литрээс 10 литрийг хасаад 10 литр гэж гарах нь байна. За, хариулт бол метр кубаар илэрхийлэгдэж гарсан учраас бид нэр литр гэсэн нэгжийг метр кубаар шилжүүлье. За, тэгвэл 1 литр маань хичнээн метр кубтаа тэнцвэд вэ гэдгийг авч үзье. Метр кубтаа. За, 1 литр маань өөрөө 1 дециметр кубтаа тэнцвэд. Дециметр кубтаа тэнцвэд. За, тэгвэл 1 метр өөрөө 10 дециметртэй тэнцвэдэг. Дециметртэй тэнцвэдэг. За, тэгвэл 1 метрийн куб гэдэг үсчих юм бол эндээс 1 метр куб бол юу тэнцвэ байх вэ гэхээр 1000 дециметр куб буюу за, 1 дециметр куб ч өөрөө 1 литртэй тэнцэж байгаа учраас 1 метр куб ч нь юу тэнцэж байгаа вэ гэхээр 1000 литртэй тэнцэж байна. За, тэгвэл 1 литр гэдэг бол өөрөө
1 метр кубик 1000 хуваасантай тэнцвэр байт юм байна. Буюу энийг дээш гараа очвол арын хас 3 зэргийг метр кубаар үжилсэнтэй тэнцвэр байт юм. За тэгвэл эзлэхүйн өөрчлөлт гэдэг бол юу илэрхийлж байна вэ гэхээр 10 литрийн оронд бид нар ингэ бичих юм бол 10 хас 3 зэргийг бичих юм бол метр кубаар илэрхийлж бичи. За 10 байгаам чинь негийг өвчих нь 10 хас 2 зэрэг метр куб буюу хариултын хуудасны 10 хас 2 метр кубаар шилжүүлэх юм бол А гэдэг коэффициент бол нэгтэй тэнцвэр байна гэдэг та бүхэн дугуйлах ёстой гэж. За хүүхдүүд энэ дээр аягүй их алдсан байна. Өөрөөр хэлбэл энэ нэгжийн шилжүүлэг хийгээгээр шууд бодсон байсан. За хоёрдугаар асуулт нь хийн гүйцэтгсэн ажлыг олоо гэж. Ямар ажил хийсэн бэ гэж. За түрүүн би өмнөх хичээл дээр ярьжсэн ажил гэдэг бол даралт эзлэхүйн өөрчлөлт байдаг гэж. Даралт бол нэг үржих нь 15 зэрэг паскал эзлэхүйн өөрчлөлтөд би сая бичсэн 10 хас 2 зэрэг метр куб бол юу гэж бичиж болох вэ гэхээр энэ хоёрын хооронд нь нийлүүлчих юм бол 13 зэрэг ажлын нэгж бол жоул гэсэн нэгжтэй гарах бачээ. За өөрөөр хэлбэл үнийг цаашаа би нэгийг өвчих нь 13 зэрэг би киложоул гэж 1 киложоул гэж бичих боломжтой байсан байна. Өөрөөр хэлбэл B гэдэг хариулт мөн адилхан 1 гэсэн тоо илэрхийлж байна. За 3 дугаар асуулт нь юу байсан бэ гэхээр дотоод энергийн өөрчлөлтийг олоо гэсэн байна. Дотоод энергийн өөрчлөлт гэдэг бол томьёо нь 3.2-3 μr дельта тай байгаа. За тэгвэл бид нарт энэ μr дельта тай байхгүй учраас би ижилхийн төлөвийн төштгөлөө ашиглачихъя. μr t гэд изобар процессор эзлэхүүн нөрлөгчж байгаа бол температурын дагаад өөрчлөгдөх ёстой учраас дараагийн төштгөлийг би pdv зэнцүү μr dt гэж бичиж болохоор байна. Өөрөөр хэлбэл μr dt гэдэг энэ төгштгэл бол p delta b гэсэн төгштгэлтэй тэнцвэр буюу өөрөөр хэлбэл дотоод энергийн өөрчлөлт гэдэг бол нэг бидний үүс нэрлэдэг бол ажил гэж нэрлэдэг дотоод энергийн өөрчлөлт гэдэг бол 2.3 а та тэнцвэр гэж бичих юмах нэ. За а га мэдчихэж байгаа учраас дотоод энергийн өөрчлөлтийг 1.5 киложоул гэж бичиж болохоор байна. Өөрөөр хэлбэл c гэдэг тоол 1 d гэдэг тоол тавтаад байна. За дөрөвдүгээр асуулт нь юу байсан бэ гэхээр хийн авсан дулааны тоо хэмжээг олоо гэж. Дулаан гэдэг бол дотоод энергийн өөрчлөлт дээр ажлыг нэмнэ гэдгийг бид нар мэдчихэж байгаа. Энэ бол хийн гүйцэтгэж байгаа ажил учраас нэмэлт нэмгээр илэрхийлэгдээд дотоод энергийн өөрчлөлтөө мэдчихэж байгаа учраас 1.5 киложоул дээр ажил 1 киложоулын нэмгүүд 2.5 киложоул буюу E гэдэг бол 2 тоо тэнцүү E F гэдэг бол 5 тоо тэнцүү гэдгийг дугуулж ажээ. За энэ бодлогыг бүрэн бодсон бол нийтдээ нийлбэр 6 оноо авах боломжтой бодлого болсон байна. За энэ хүүхдүүд энэ бодлогыг бодохдоо эхнээсээ алдаа гаргагууд. Эхлээд дотоод энергийн эхлээд эзлэхүйн өөрчлөлтөд буруу болоод явах юм бол цаашаага хэн бодлого тэр чигээрээ буруулах юм шүү. За ингээд өндрийн хэвчлэл дуслаа.